Бид амьдралынхаа 16 жилийг сурч боловсрахад зарцуулаад 22-т одоо ажил амьдралын гараагаан эхлэг замаар явж байна. Энэ бол ихэнх хүүхдүүдийн хувьд тохиолдох замнал. Харин зарим нь бүрэн дүнд боловсрал эзэмшээд боловсралтын салбарыг орхиж байгаа бол үлдэс нь араа эрт ажил амьдралын гараагаан эхлүүлж байна. Тэд бол мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн төгсөгчд. 15 наснуудад ерөнхий боловсралтын сургуулийн ахлах ангид элсэхүү, мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд суралцхуу гэсэн хоёр сонголт ирнэ. Боломж нөхцөлийг нь харвал мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв гэх конопыг дарахч, тэнд сурлага муутай, сахилгаатаар тааруу хүүхдүүд суралцдаг гэх хандлага одоо ч байсаар байгаа нь сонгохгүй байх шалтгаан болж байна. Гэтэл мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв таны хүүхдэд ямар боломж өгч чадах вэ гэдг нь бидний олж харах чухал асуудал. 9-р ангид төгсөөд мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг сонгосон суралцагчид 2 жил 5 сарын дараа бүрэн дүнд боловсралтын гэрчилгээ давхар мэргэжилтэд боловсон хүчин болж төгснө. Сурах хугацаанд нь дотоор байраар хангаж сар бүр 200 сая төгрөгийн тэтгэлэг олгохоос гадна жолооч болох хөдөлмөр эрхлэлтийн төс хөтөлбөрт хамрагдаж хүүгүү зээл авах боломжууд бий. Эндхийн төгсөгчид ихэдэд сургууль сурахад 2.5 жилийг л зарцуулна. Инхээр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд суралцагчид үе тэнгийнхнээс 2-3 жилийн өмнө хөдөлмөрийн зах зээлд хөл тавьж байна. Улаанбаатар хотоос 700 орчим километр анслагдсан Дорнод аймагт мэрэгжилтэд боловсон хүчин бэлтгэх магадлан идэвхжилэгдсэн мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв ажиллаж байна. Тус төв хөдөлмөрийн зах зээлийн эрэлтийн судалгаанд тулгуурлан мэрэгжлийн ангиудаа нээж ажлын байртай төгсөгчдийг бий болгохыг зорж байна. Тэгэхээр манай 2.5 жилийн сургалтад ангид 9-р анги төгссөн хүүхдүүд элсэх боломжтой. 9-р анги төгссөн хүүхдүүд миний сургууль манай сургуульд элсэн орсноро 12 жилийн боловсрол эзэмшин цаашаа ихтэй сургуульд сурах боломж олно. Ер нь бол мэргэжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвөөр дамжаад ихтэй сургуульд элсэн суралцсан хүүхдүүдэд одоо илүү бас боломж олддог. Анхан шатны тухайн мэргэжлийг анхан шатнд нь эзэмшиж сурсан хүн одоо цаашаа сурах, цаашаа одоо бакалаврын боловсрол эзэмшихэд илүү амар хялбар байдаг. Манай сургуульд одоо өнгөрсөн жил ихэд барилгын архитектур мэргэжлэр шинжлэх ухааны технологи сургууль төгссөн хүүхэд манай жил сурсан. Тэгээд өөрөө ярьж байгаа нь бол ер нь л одоо ингээд барилгын инженер болсон. Тэгээд талбай дээр гараад ингээд яг одоо ажилчтай ярихад би өөрөө анхан шатны мэдлэгээ итгэхгүй байгаа учраас одоо ажилчтайгаа яг нарийн тулж ажиллахад бас хэцүү байдаг. Тэгэхээр би одоо энэ эсүүдэд сурснараа инженер хүнээ одоо эзэмших хэрэгтэй. Заавал одоо эзэмших хэрэгтэй гэдэг анхан шатны мэдлэгийг эзэмших хэрэгтэй гэж ярьжсэн. Тэгэхээр ер нь бол барилгын инженер болох юм байлаа гэхэд манай сургуулиар дамжаад шинжлэх ухааны технологи сургуульд орох юм бол олон давуу тал болдгоо гэсэн ийм олон давуу талууд байгаа. 9-р ангид төгсөж байгаа сурагчид Дорнод аймагт хамгийн хэрэлттэй байгаа барилгын засал чимэглэлч, барилгын захилгаанчин, барилгын мужаан, гагнуурчин, автомашины засварчин, бэлэг дурсгалын зүйл урлаач, оюумал бүтээгдэхүүний оюутчин зэрэг 7 мэргэжлийн ангиас сонгож элсэн суралцах боломжтой. Манай барилгын захилгаанчин мэргэжлийн ангийн хувьд 1 болон 2.5 жилдээ энэ хичээлийн жилдээ эс авч байгаа. За манай барилгын захилгаанчин ангийн онцлог нь энэ жилээс эхлээд Ази хөгжлийн банкын санхүүжилтээр 8 ширхэг сургалтын хоног төхөөрөмж нийлүүлэгдсэн байгаа. За энэ маань юу гэсэн үг гэхээр манай сургалтын төвийн хувьд 20% онл 80% дадлага гэсэн зарчмаар хичээлдэг байна. Тэгэхээр оюутны суралцагчид маань өөрсдийн онлайн хичээлээр үтсэн ажлаа дадлага ажиллаа шууд битээр бодитоор хийх боломжтой. Ингэснээр өөрсдийн эзэмшсэн мэдлэгээр ажлын байран дээр гараад бүрэн эзэмшиж болох юм байна. Багаас энэ жил одоо мужийн барилгын мужийн 2.5-тай нэг курс нэг курс тэгээд нэг жилдээ нэг хоёр анги хоёр анги сэтгэлээс тандтай гэдэг 9-р анги төгссөн. Ямар чадамж гэж шийдвэрлэв? За яг одоо чадамжууд нь болохоор ер нь манайх 13 төрлийн чадамж эзэмшүүлж байгаа. Тэнд дотроос за барилгын ихэнх бүх чадамжууд одоо хаалга цонх үйлдвэрлэл за тэгээд хив гадны бетоны хев хашмал за тэгээ дотор тавилганы гэх мэт яг голлох чадамжууд нь энэ хідэн чадамжууд эсвэлж байгаа. За энэ талыг төхөөрөмжн дээр болохоор бүх хаалганыхаа эд ангиудыг боловсруулалт бүрэн боловсруулалт хийгээд одоо тэгээд 2.5 жилдээ нэгдэг 2.5 жилдээ манайх чинь Ази хөгжлийн банкнаас 10 ширхэг шинэ талыг төхөөрөмж нийлүүлэгдсэн. 10 ширхэг
тий. А энэ нь бол одоо мужийн харин 50 л одоо хийх одоо бүхэл одоо зүйлүүд хийх гэсэн юм. Тий, одоо ДСП хавтангаар үйлдвэрлэл явуулж байна. Модоор манай одоо энэний зогсоо болохоор яг модных нь тэр тавилга болохоор тэр хүрээ болохоор ДСП-ийнх нь. Яг хүмүүс одоо яг энэ тлийн 4 5 багс нь болохоор дан модных тэр зүүн талын хэсэг нь болохоор дан юмних. Нэг жилийн эсвэлтэй ингээд бол насан туршдыг авч байгаа тийм. Тийм. Хүн талаас нь хэлэх юм. За 18-аас 45 насны хүртэл хүмүүсийг. Нэг жилийн ингээд 18-аас 45 насны хүмүүс бол эсвэлтэй. Эсвэлтэй. 200 мянган төгрөгийн эсвэлтэй. Манай төсөл нь одоо хэр ажлын гэж байна. За манай нодлынгийн төсөлтийн төсөлтөөр шууд одоо яг төсөөд маргааш нь музейн аймгийн музей дээр мужанаар 2 хүүхэд 1 хүүхэд ажилд орсон. За бусд нь болохоор хуваараа мужаан цагт. Мужааны анги төгсөн төгсөгчдөд одоо ажлын байртай болох тэгээд энэ тэнд ажилд орохоос гадна хуваараа үйлдвэрлэх боломжтой. Бүрэн боломжтой. Хуваараа нэг нь одоо танаас танай анги төгсөн сургалтын одоо хуваараа мөн юм. За хуваараа хамгийн анх чинь анхны 13 орны төсөлт их болохоор нөгөө нэг хөдөлмөрийн дэмжих төсөлд хамрагдаад бусдын сая 6 сая төгрөнгө төсөмж аваад тэгээ бүгд хоног төхөөрөмжөө материал аваад одоо уртл ажиллаж байна хуваараа. Танай гээд төгсөн үед хөдөлмөр эрхлэлтийн одоо буцалтгүй төсөлд төсөлд хамрагдсан. 6 сая төгрөнгө буцалтгүй төсөл аваад одоо тэгээд 2 хүүхэд хуваараа нэг нь аймагт нэг нь суманда сэргэлэн суманд ажиллаж байна. Энэ хичээлийн жилд 12 мэргэжлээр 200 гаруй суралцагч төгсөж байна. Төгсөгчдийн 80 гаруй хувийн суралцах хугацаанд дадлах хийсэн байгууллагасаа ажлын байрны урилга авсан нь мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн чанасаг илтгэнэ. За төгсөгчдийн 80-аас дээш хувь нь ажлын байртай төгсөж байна. За зарим ангийн төгсөгчд одоо 100% ажлын байраар хангаж байгаа. Манай Гагнуурын анги төгсөн төгсөгчд одоо 100% ажлын байртай болж байна. Дудааны цахилгаан станцын өргөтгөлийн байрлал дээр манай төгсөгчдээ одоо бүгдийн урилгаар авч ажилуулж байна. Хэмжлэнгээд одоо төгсөгчд маань одоо хамгийн гол нь төгсөгчдийн ажлын байр чухал байдаг. Өнөөдрийн төгсөлтийн байрын гол арга хэмжээ маань өнөөдрийн ажлын байрн дээр манай ажил олгогчид ирж ажлын байрн дээр ажиллах төгсөгчдөд урилга гаргаж төгсөгчдээ маань одоо сонгон шууд ажилд авахаар ингэж ирж оролцоход одоо хамгийн гол баяртай үйл явдал болж байгаа маа. Сургуулаа төгсөөд үнэлгээ гаргаж аваад маргааш нь ажлын байртай болно ажилд орно гэдэг бол ер нь бас одоо бараг сургууль төгссөн суралцагч оюутан хүмүүс бас олдоод байгаа хүнзээ биш. Сургууль төгсөөд ажлын байр хайж ажил хайж бас нэлээдгүй цаг хугацаа өнгөрөхөд манай төгсөгчдөд ихе шууд ажлын байртай болж байгаа хамгийн бахархам одоо баярлмаар хэлж болж байгаа маа. А би Донд Мөсөдтэй сургуулийн Гагнуурын нэгэн банк сурчад одоо төсөж байна. А энэ сурцж байгаа хугацаанд бол маш их зүйл. Ер нь бол коронавирус маш их зүйлийг мэдээж авсан ер нь. Тэгээд станцын өргөтгөлд урдаас байж байгаа станцын өргөтгөлд урилга авсан байгаа. Өчигдөр бид нэр аль биесээр хүмүүс нь очиж шалгалтаа өгөөд одоо урилгаа өнөөдөр ингээ хүлээж авах байгаа. Ер нь бол үйлдвэрлэлийн дадлаг бол тодорхой хэмжээд бол гайгүй хийсэн гэж бодож байгаа байна. А тэгээд шууд ажлын байр дээр бол цаасан сургуулиас ажлын байранд хангаж байгаа болохоор тэр нь бол маш давуу талтай байна. Энэ төр би барилгын цахилгааны нэг анги сурдаг. Одоо төгсөж байгаа маа. Тэгээ одоо би энэ цахилгааны өргөлтөлтөөр ажилд орсоо. Тэгээ сурсан мэт юм бол холбоотын суудлаа цахилгааны. Тэгээ энэ үндсэн холбоотууд энэ одоо бүгдийн юм хэлсэн гэсэн үг. Манай анги одоо 13 суралцагчтай байгаа. 13-аас одоо цахилгааны өргөлтөл рүү орсон 3 хүнтэй. Бусдын өөр компани руу бас орсон байна. 2-3 Тэгэхээр энэ төгсөөд ажилд орсон байгаа. Энэ бол харуулгын зэрэг байх байна. Аж үйлдвэрлэл бүтээн байгуулалт ихээр хэрэгдэж байгаа энэ цаг үед мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын бэлтгэдэг мэрэгжлүүд өндөр эрэлттэй байсаар байна. Мэрэгжлийн боловсролын байгууллага төгсөгчдийн 71.8% нь мэрэгжлээр ажиллаж байгаа нь ихэд эд сургууль төгсөгчдийнхөөс даруй 11% илүү байна. Үүнээс гадна тус сургалтын төвийн төгсөгчдийн баггүй хувь нь өөртөө ажлын байр бий болгож жижиг дунд бизнес эрхлэгчдийн игнээг тэлж байна. Иймээс зах зээлийн хэрэгцээ шаардлагад нийцэх үйлс мэрэгжил эзэмшиж ирээдүйн харсан сонголт хийцгээе.